Европын эрхэм продюсер өндөр төр дүнсүүлч Гавиатгийн хүндтэй шагналаар ингрээ мэлах сурагтай. Шинэ үе продакшн залуу уран бүтээлчдийн хуугаар нь урвуулж, оны өмнөхөн даацтайхан тоглолтоор бэлэг барина гэн шүү. Эмнэлэгт хэвтэн эмчлүүлж буй хүүхдүүдэд 10,000 жив тараачээ. Элдв саны зүг дурандсан шарх удас эргэж байна. Ардчилсан залуучуудын холбооноос санаачилсан андууд төсөл үргэлжилж байна. Төслийн багийнхан Баянгол дүүргийн эрүүл мэндийн 7-р төвд хэвтэн эмчлүүлж байгаа хүүхдүүдэд 10,000 жих тараалаа. Тэд 70,000 жихийг нийслэлийн 9 дөрөг 21 аймгийн хүүхэд багчуудад хүргэх зорилго өгтөлж байгаа юм. Үндэсний үйлдвэрлэгч сүлд шонхор компани тоож жихийг тарааж байна. Ардчилсан залуучуудын холбоо энэ аяыг зохион байгуулж байгаа шалтгаан нь амттан чихэр гэхээс илүүтэй хэрэгцээтэй бэлэг сонгож сайн үс өрнүүлэхэд чиглэсэн гэлээ. Өгшний хэлтэй хүүхдүүд болон амжиргааны баталгаажт төвшнгөөс доогоор болохтай айл өрхийн хүүхдүүдэд 70,000 ширхэг живхийг хандуулж байгаа энэ сайн үйлс яагийн зохион байгуулж байна. Мөн бид нар утааны эсрэг 12 сарын 31 өдөр бас ийм аян бас өрнөлт төлөвлөгөөтэй ажиллаж байна. Тэгээд бүх аав ээж нартаа тий хүүхдийн сайн сайхны төлөө бүгд нэг дээрээ хүүхдүүдийн төлөө заа гэж хэлцгээгээрээ. Андууд төсөл нийслэлийн хүүхэд багчуудад хүрсний дараа 21 аймагт шат дараатай хэрэгжих юм байна.